Туулаа яагаад мах идэдгүй вэ? Үнэх туулаа хоёр хизэнээс өргсөн дотны янд найз үтлээ. Хин нэг нэгэ ирж сургалан үе зайгүй нөхөрлөж иржээ. Энэ үед үнэг туулаа шиг өв сургамал иддэг байжээ. Дилдээ энэ чи энэ үү? Тэгвэл ой зүггүй шараа. Энэ чи дилдээ хоёлаа юм эдээ. Би өлсөөд ээ. Чи яаж тээ цаадах цэнийхэн үнцгийг эдээч. Чи чинь яаж байна? Юу? Би хаалаа л идэж байна. Хоол гин шүү. Өвсийг ямар хоол гэдэг юм? Чи ер нь мах идэж үдсэн үү? Үгүй. За тэгвэл чи намайг дагаад яв. Мах бол өвснөөс амттай. Тэгээд ч бас чадал тэнхээтэй болдог юм. Тэгээдээ гинэ. Тэгвэл тэр чинь ямар гоё юм бэ? За чи намайг дагаад яв. Би чамд мах олж өгье. Хх! Энд чи надаа адуу юу та? За тохон хоёулаа мах иднэ. Миний нүд яаж байна? Яг л цог шиг байна. Тэгвэл миний ус яаж байна? Чиний ус чинь сэгсээгээд босчихсон. Сүүл нь амар мушгирдж байна. За тэгвэл би бэлэн болжээ. Төхөөхийг нь би өөрөө харин чи намайг сайн зоригжуулах хэрэгтэй шүү. Ямар амттай байдаг бол бошоглыг хатав баригдчихас. Чан хаста баатар мундаг чан хаста баатар. Чан хаста баатар мундаг. За эрхэм анд минь зоогл анд минь битгий нэрлэх сайн цадаж яв. Амттай байгаач. Ямар амттай юм бэ? Их сарлаа. Мах гэдэг чинь үнэхээр сайхан хоол юм аа. Тийм ээ. Хөөй, их сарлаа. Их сарлаа. Би чамд тун их баярлсан шүү. Чи надад их сайхан хоол идэвлээ. Үнэг чоныг дагаж яваад итэж үдсэн мах нь дахиад олдвол буцмааргүй сайхан амттан санагдаад өөрөө явж амтан барьж идэхээр шийдэжээ. Хин надад тусалж болох вэ? Зоригжуулагчгүйгээр болохгүй шүү. Аа. Дэлтэн тоолаа. Чи яаж гис юм бэ? Би мах идээд л юм сайхан болчихлоо. Мах? Хөш, дэлдэ. Би чамд мах яаж олж иддгийг үзүүлье. Чээч бас над шиг болж олно шүү дээ. Намайг дагаад яв одоо. Thank you.
Үүши. Хин чин юу вэ? Энийг штэ. Ату гэдгийг. Өнөөх мах чин энэ шүү дээ. Ээ, болио, боли буцъя. Ямар амир юм би айгаад штэ. Хөш. Чи хүлээж. Миний нүд яаж вэ? Яг л цог шиг байна. Тэгвэл миний үс сүүл хоёр ямар байна? Чиний үс чинь зарааны үс шиг ихцэгц болж босчхоод сүүл чинь бас могоо шиг мөшгөрчихсэн байна шти. Ямар аймаар юм бэ? За. Би тэгвэл бэлэн болчихлоо. Би ганцаараа энэ морийг өлхөөм барьчихна. Харин чи намайг заргжуулаад эндээ хүлээж вэ. За юу? Үнэг зоригтай, үнэг чадалтай, үнэг зоригтай, үнэг чадалтай, үнэг зоригтай, үнэг чадалтай. За, морь минь. Би мах цоглодог болчихсон шүү дээ. Тэгэхээр одоо би чамайг барьж идэн дээ. Энэ чинь одоо... Мүзүггүй шарминтан ч явдаа. Өвсөө идээд л явжаасан бол яалаа гэж ийм амарын болох уу? Чи минь галуу дуурайж хэрээ... Хэрээ яан гэдэг үлээ тэрнийг мэдхгүй явснаас л ийм юм боллоо. Би ер нь мах идэхгүй. Би ерөөсөө мах идэхгүй! Би ерөөсөө мах идэхгүй! Туулай, энэ цагаас хойш маханд ам хүрэх нь байтугай. Чухам тэр тухай дурсахыг ч хүсдэггүй болжээ. Туулайд өвс ургамлын сайхныг идэж, усууж явах шиг жаргал байсангүй гэнэ. Надад лоон гэдэг хамгийн дуртай зог биш үү дээ гэж бодон сэтгэл үеиг гэдэс садглан явах болжээ.